Бол нөгөө За. нь алга болчихсон шүү дээ. За, анда чадсан байгаа. За, энэ чи харах юм бол тэнд чи манай нэг ангийн хүүхэд оо цэнгүүн байгаа. Яг үнэндээ бол охор хонилоо. За, энэ нэг өлөс хаарлал яг үнэндээ бол ганаалаа л та. Гэхдээ өөдөөс дайрчих үү. За, ор даа. За, ор. За, энэ бол жинхэнэ хамгийн энэ нэг бодон хаях гэдэг байна. Энэ жоохон тоор юм уу? За, тэр ирвэс одоо доороо нэг яс туучихсан байж байгаа харагдана. За, энэ бол маш алдартай буюу анчдын агнасан. За, энд бол хамгийн жижигхэн яс цагаан уян гэдэг амьтны яс байгаа. Ойн булаг, өмхий хүрэн, халзтай торгоо, цоохор ирвэс.